Нүрээр явсан. Хэзээ ийм айхтар болсон. Бид халгаад сорж болох чадалгүй удчихлаа. Тэр нэг шарх болзоо чинь өндөр хөлбөл насанд цөөнхүү гэсэн энэ үү? Би тэр хүүгийг минь алчихсан бай. Цөг. Багш нар биднийг ингэж хэлж өөртөө нүгэл хураагаад өгөх.